Монгол 1944 оноос хойш үйл ажиллагаа явуулж байгаа бүгд найрамдах солонгос улсаас гаралтай мөний шашны урсгал Монголын улс төрчдөөс ахуулаад энгийн ард иргэд эрхэнд нь автсан байна. Уг шашныг Монголын үндэсний ардчилсан намын дарга Инх Сайхан болон улсын хурлын гишүүн Баярцогт Зандан Шатар Галь ерөнхий газрын дарга Цэвэн Жив нарын улс төрчд үйл ажиллагааг дэмжиж ирсэн байна. Мөний шашинд орсон залуучуудыг гадны улс орны иргэдтэй хуйлбалсаар гэрлүүлдэг байна. 1994 оноос ийм нэгтийн сүм нэрээр үйл ажиллагаа явуулж ирсэн Сан Мёнг Мун гихт 94 настай солонгос иргэний үндэслэн бий болгосон мөний шашин гихт нь манад энгийн залуусаас ахуулаад улс төрчдийн хүртэл эхэндээ оруулаад байгаа гинэ. Уг шашны урсгал орсоор Монголын оюутан залуучуудаар бараа гудамжинд заруулхаас гадна охид бүсгүйчүүд залуучууд огт танихгүй өөр юм болон гадаад иргэдэд гэрлүүлэхэд жуулчдаг гинэ. Есүс Христийн шашны нэрэн дор хүний найманы төрлийг юм тэр үлдэж байгаа нь уг шашинд нэг хэсэг итгэж явсан итгэж гомд гаргаж байгаа юм байна. Мөний гэд мөний гэсэн одоо нэртэй юм шинэ байгууллага үйл ажиллагаа болдог. Энэ байгууллага бол Монгол залуучуудыг хооронд нь гэрлүүлэн гадаадынхантай гэрлүүлдэг юм байгууллага. Одоо зургаар нь харж байгаа гэрлүүлчдэг. Ийм сонин одоо одоо юу гэдэг вэ? Одоо ийм шашны байгууллагатай. За би Мөний шашныг эртнээс манай улс төрчд үйл ажиллагааг дэмжиж ирсэн нь үүнд Монголын үндэсний ардсан намын дарга Инх Сайхан улсын хурлын гишүүн Баярцогт гадаад харилцааны сайд улсын хурлын гишүүн Зандан Шатар Гайлийн ерхий газрын дарга Цэвэн Жив нарын нэр бүхий эрхмүүд бүгд нар солонгос улсаас гаралтай мөний шашны үйл ажиллагааг дэмжиж ажиллахаас гадна өөрсдөө идэвхтэй илчилж нар юм байна. Мөний шашин өөрсдөө илчлэхээс зайлсхийдэг болон нэрээ нууж Монгол үйл ажиллагаа явуулахдаа Дэлхийн Инх тайвны Монголын холбоо нэрээр үйл ажиллагаа явуулдаг байна. Уг шашин нь олон оронд үйл ажиллагаагаа нуугдмал хэлбэрээр явуулдаг учраас монголч мөн нуугдмал хэлбэрээр хүрээгээ тэлж байгаа юм байна. Мөн мөний шашныг үндэслэх Сан Мёнг Мун нь Монголд ирэхэд төрийн ажил болж байгаа мэт манай улс төрчд хүлээж авдаг байна. Тиймээс мөний шашин гэдэг нь үнэхээр шашны байгууллага эсвэл шашны нэр дэх нууц үйл ажиллагаа явуулдаг байгууллагууд талаар тагнуулын эрхийн газар шалгуулахаар өгөх хэрэгтэй гин. Мөн мөний шашинд авсан үйл ажиллагаанд нь оролцож Монголд үйл ажиллагаа явуулах улс төрийн төвцөд байдлыг бий болгож өгдөг уг шашинтай холбоотой улс төрчдийг шалгуулах хүсэлтэй гаргаад байгаа юм байна. Энэ байгууллагыг Монголын улс төрчд баян дэмжиж ирсэн. Өнгөрсөн зуун гэхдээ одоо инхийн наадам гэж зохион байгуулж ирсэн. Тэгээд нэр бүхий хүмүүсийнхээ тагнуулын эрхийг газар шалгуулахар гэсэн гээд материалаа бүрдүүлээд өгчээ. Тэгээд одоо Инх Сайхан байж байгаа. Инх Сайханы Монголын үндэсний шин намаас өнгөрсөн 28 оны сонгуульд үндэсний шин намын нэр дээр тэр мөний одоо шинэ хүмүүс одоо тэр пасторуд гэдэг юм уу тэр тийм хүмүүс л одоо нэр дэвшчихсэн гэдэг. Баярцагт бол жишээ нь одоо энэ мөний шинийг бол хамгийн сайн дэмждэг. 1994 оноос Монголд орж ирсэн уг шашны томоохон ажил нь айдслын ёслол гин огт бийнэ мэдхгүй олон мянган хүнийг зөвхөн гэр зургаан танилцуулж гэрлүүлэх үйл ажиллагаа явуулдаг байна. Ийм гэрлэлтэнд оролцсоныхоо төлөө шашныг үндэслэх Сан Мёнг Мунд мөнгө төлдөг гин. Гадаад иргэд 2000-аас 20000 ам доллар төлдөг гэсэн мэдээлж байгаа юм. Монголын нийлээд улс төрчд уг шашинд автсан бөгөөд үйл ажиллагааны дэлхийн инх тайвны наадам гэсэн нэрээр ард иргэдийг уруулан татдаг байна. Иргэд инх тайвны наадамд ирсэн гэсэн чинь шашны урсгалын цуглаанд ирсэн байсандаа гарах тохиол урд өмнө гарч байжээ. Иймэд гадны шашны урсгал төрийн өндөрлгүүдээс ахуулаад ингийн иргэд автаж байгаа явц нь Монголын үндэсний аюулгүй байдлыг сүргээр нөлөөлөх нэг хүчин зүйл болж байгаа шүү гэн.